Say hi guys. Тэгээд Candy Crafting Survival Scene Episode 3 эхэлж байна. Бис яг бичлэгээ бичиж эхлэхийнхаа өмнө энэ спанерыг олох гээд яг өмнө төлөө өмнөх эпизод дээр болсон л та. Гэхдээ нөгөө нэг гэрнээсээ ийшээ холбогддог юу яах гээд тавих гээд зам тавих гээд баахан төрж төрч бол ямар ч тач тавьчих шиг боллоо. Одоо ингэж яваад ингээд энүүгээр буух юм бол штэ. Энийг гял янзлахгүй бол энэ бүр амар тэлттэй байна. Буух болгонд толгоо зөхөнөө. Ингээ мана гэр. Энүүгээр яваад спамерлогоо таарчсан тэгээд ингээд буцаад гэр. Хэрвэл энэ эпизод дээр гэрэл нэг айтаахан янзлт юм уу дөө. Энэ дээр нэг жоохон most break enter оруулж ирээд тэгээд sugar cane-ийнхаа фармыг эхлүүлэе гэж бодлоо. Гэтэ тэрнээс өмнө эхлээд юу яахгүй бол үнэхээр тэлэлт байна. Тэр саяны шатматыг засахгүй бол байнгын тэгж явахныг бол үнэхээр хот юм байна. Тэгээд энэ түнэлээ янзлах юм байна. Тэгээд морио бас гэрлүүгөө оруулж ирт юм уу? Тэгээд гэрээсээ гарч ордог нэг тим юмтай болохгүй бол амар зөлбөө амьдраад байна хэдүүлээ. За энэчнээс ингээл тэшээ нэлээ явахндаа хэдүүлээ. Гайгу пикакстам ч гайгу ахав гэж бодож байна. Ой. Тэг силк төчөөр спаунер авч болдог гэдсэн би яг тэгж амар аюултай юм хиймэрг байна. Амар авах гээд гэсэн чинь эвдэрчүүл тэлцдэг ш. За ингээд доод талын шитгийг тавиад толбчлаа. Одоо дээд талын шитгийг тавих юм байна л да. Ингээд эдтригээ хаахгүй бол төр өнөчих юм. Стил толгоогоо зөхөд нэ. Ууса дээд талт нь хийхгүй бол болохгүй юм аа. Баахан шат илүү гарчдээ мэн би бол амар хэрэг болох юм болоо гэж бодсон ч. Одоо яг ингээд гэлс гүгэд. За ингээд ороод ирч байгаа маягш. Яг холын үед хол юм байна гэж. Гэтэ яах вэ бас. За. Ороод ихэр энэ навихаа спаунеруудын юмыг нь өөрчлөөд тэгэд ч нөгөө нэг энэ спайдрууд гол нь ингэж гарч ирээд байгаа байхгүй юу? Би харуулъя за. Ингэж дотроо үржиж гарч ирээд яг баг HP-тэй л байгаа л та. Гэтэ нөгөө нэг серверийн лагаас сэргийлэх үндсэн дээр тгсэн л гэж бодож байна. Тэгэд нөгөө нэг юу байгаа даа байхгүй юу? Энд скелетон байна. Тэгэд одоо харуулъя. Троче. Трорэ. Тэгээ 2x center гэж ингэж гарч ирээд байгаа байхгүй. Тэгэхээр хэдүүлээ заавалчуд гэж spider farm center хийгээд ах шаардлага байхгүй. Зөв нэг газар аваачаад тэнч трийгээ цогчл авахд болоо. Гэтэ яг хоо 90 төрний устгах юм бол нэг доор олоолаа төрнө гэдэг утгаараа арай өнгө жоохон эвдэлчээ да. Би cobblestone-ыг хүртэл stone-оор аваад байх үед. Хм. 2000 years later. Тэр зэмэрхүү байхад болох байх оо гэсэн чи идэр чи өөртөө унж өгөхэд штэ нөө. За ингэж тэнэгдэхгүй шүү, ингэж тэнэгдэхгүй шүү. Хамаг хүч хөдлөмөр ингэж юу амааргүй шүү. Трурэ. Трурэ. Унхаас нь өмнө алах хэв юм уу яа тийм. Тэгвэл дээрэ төрөөдөх юм бол худлаа юм биш. За слайп байв дээр хэдүүлээ. За ямар тач нэг XP фармер хуу юмтай болчлоо. Гэтэ заавалч авкалч болохгүй тэгэл ингэж хүлээ зөксөж байгаа л алах хэвээр байна л да нэг гизүүн. Тэр яг болон доо. Ингээд унж өхмээргүй байна. Ингээд унж өхөх юм бол амар тэнэг байна. Бараг доотлын ахаа нэг юу гэдэг юм уу? Юм скелетон би. What the fuck? What are you doing here? За яг номтой болоо наачглаа.
За дотлын нэг бас юу ач дөө. За одоо унж өгөхгүй баха гэж бод чи. Гэтэ энэ дээр энэгээр 30 level хүрнийг бол худлаалсан байна л да. Гэтэ ямартай ч пикак центр нэг жоох энэ чантлаа наа чи. Тэгээ тэдүүлэнд нас арс хэрэгтэй шуур кэни ха фарминг хиймээр зөндөө юм байна ер нь бол. За за хараад нэг жоох юм энэ чантлч үзэж байгаа. Тэгээд юу дөө хөдөллөө. Бүкшэлвэ олон болох дөө. Тэгэх бол уусаа амар цөөхөн бүкшэлвтэй болохоор өлегтэй энэ чант орж ирэхгүй. Oh my fa. Би нэг chest хийчихсэн 10 chest хийгээ начлаа. Хая. Гой энэ чант өгөхгүй байна. No. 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 Заасан ийм баг левелтэй ийм номтойгоор өлегтэй энэ чант авах гэж байхгүй байна болоо хэдүүлээ. За зингээ дууссан гэж. За шуур кэний ха фарм хийчихээ. Тэгээ тэр хоорондоо амтаа алчаад ирээд хөдөлнө сайхан. Сайхан ч гэж. Ай я я я я я. Би юу нэг ягаад газар дагуур гэрээ хийнгээ бодсон бэ гэж. Энийг ух гэж яасан ч удаа. Одоо энэ чинь дэш нь бас хэд ух чаа шуур кэний удаа тэрнэ хэр. Үчи ямар навшааж байгаа. What the fuck? Зя тэврэнь ухай да. Ямар ч нэг шал шиг юм ичлээ. Хан маныг нь хамгийн сүлт нь юу? Бас хан амар зовлонтой байх байх. Хитэн энэ гэр нэг атайхан болох юм бол да. I don't know. Зя ухсан ухсан. Нэг шивэр кинод ургачил байг. Тэр орон төлөө нэг жоох арьсан давчаад ирээ да. Ирэхэд энэ төр ургацсан байж байхгүй юм байна л да. Ер нь бол заавч афклах шаардлагатай юм. Скелетон шатдггүй юм байна. Аа! Шат. Хоол шишээ даллаа штэ. Би танаар яасан юм бэ? Hello. Сүн шатдггүй скелетон ороод гарч ирээ. Харваад унгаачдаг нац үе. What the fuck? Хаан унлаач уд. Үхээч ээ. Үхээч, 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 үхээч. Чим юу бол илүү шүү. Mangrove дээр уулын бахан шүүр кэнүүд санагдаад их хөөх хэлий. Халуу. Шүүр кэн үхэр хоёрл бах олмоор энэ да. За гаднаас л шүүр кэн олдохгүй мэн өө угаса тэр чигт нь хүмүүс аваа авцсан байна гэж. Яд ч тгүүл хэдэ арьсаа болоо орчморох юм. Хэдэ арьсаа болж ороод Тэгчэн бол хамаагүй дээрх гэдэг. Тэгэхгүй бол угаас шүүр кэн бол хизүүлээ хизээж болохгүй мэн энэ маягаараа. Дүрэн оо энэ ч биш. Ха. За зин шүүр кэн бол байхад болох юм байна. Сайн гоо алдахгүй нэг үглэдсэн ч хангалттай болчихлоо. Village. Одоо юм байхгүй болох л та. Ruined portal obsidian-ы хүртэл тооцсон байдаг наа. What the fuck? Яаж амьдраад байгаа юм бэ хүмүүс ээ гэж. Хуя арьс унгаагач ээ. Болооч ээ. Хэдийг альчиж би 3 арьс авба. Боли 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 боли. За үхрээл аа юм боли. Морднос угаасаа ундгүй юм байна. Гэсэн чи үхрнээс нь ч унахгүй байх үед. Энэ арьс үнхээр намайг зовооч ээ. Плят. За энэ барыг ухагдчихаагүй билээж байна да. Хейбел нь байна гэж бодглоор. Гэтэ яах вэ хэрэггүй л дээ. Гэтэ яах вэ бас ухаад юунуудыг авчвал зүгээр л юм хейбелнуудыг нь. Ее нухтчаа үйлээж байна. Пог. Мөр үхэр. Ноо! Оо арай арай. Хүний зүслээс юм шдэгш. Яйкс. Ноо, дэрс fucking хейбел.
амар олон үхэр байна. Ноо. Am I stuck? Үгүй гарья. Оо за зайла энэ ч нэг гатчдаг нацсан үе. За арай үе. Ноо биш арай гэж ирсэн ш. Тинчээ үхэр байна. Гарья. Оо блиат. Гарчил та. Гаргадгүй юм байна л да. За жиж. We are stuck. Oh my fucking. Ха. Оо цагаар авчих. Nice. Ха. Энэ скелетон уу шатахгүй л юм да. За хааск бол уусаа шатдаг хөхтэй скелетон бол шатахгүй байна. За за болох уу да хэдүүлээ. Уусаа арьс морьс олно гэж бол байх. Чүүн байна. Бич залхлаа. So. Yeah. За за болё. Шантарлаа. Бүр бүтэн цаг алхлаа. Юу ч олсонгүй. Яг нэг зүгээр хідэн sugar cane оллоо, таван шиг арьс оллоо. Тэгэ болоо. Зүгээр хари. Хараад ямар нэг юм учир нь алтгал ээлхүү гэж бод чинь. Бар загасчлаа дөө. За баха афклж байгаа ороод ирсэн. Би яг юу яах гэж афклснаа мэдэхгүй байна. Одоо надад болон баахан тарих sugar cane байсан шүү дээ. Тэгсэн мөртлөө л афклж байгаа ороод ирлээ. Юрхэд одоо хэдүүлээ зүгээр энэ эпизод дээр байшингаа дуусгая гэж бодлоо. Байшингаа дуусгацсан байхад enchant center руу яванда болчихгоо. Тэгэхгүй бол хэдүүлээ бүр яг нэг зүгээр нэг амар. Юу гэнэ ч юм бтэ мэдхгүй. Ингээд тархлаар yikes. Not like this. За sugar cane-ийнхаа өрөөг дараа нь анзлаа. Ямар тач ихлээд өрөөнүүдийнхээ дөрийг гаргаад тийм юм. Тэгэхээр yeah. Гол нь энчэнэ би enchanting table-д тавьчаад байгаа юм чинь энчэнэ юу тавих вэ гэдэг асуудал байна л да. Унтлагынхаа өрөөг энэ голд нь хийчихэд энчэнэ chest-д тавьчих болох юм. Нэг бол тэгэд ийшээгэ sugar cane farm-тай тийшээгэ ямар нэгэн farm-тай тэгэд ингээд дэшээ гараад нэг юм яадаг ч юм уу. Тийм ээ. Адуул энэ голдоо хэдүүлээ унтлагынхаа өрөөг хий. Зяа нэг иймэрхүү боллоо. Ямар та шал дээвэр өөр болцоо. Хэдүүлээ ханаа арай жоохон өөр өөр инэ. Тэгэхээр ханаа жоохон байлгачлаа. Тэгэд хэдүүлээ энэ ч нэг жоохон гэрэлтүүлэг оруулчихгүй л амар муухан харагдаад байна. Тэг ял ч үг гэрэлтүүлэг хэрэгтэй юм байна. Тэгэд энэ ч нэг унтлагынхаа өрөөг оруулаад энэ ч нэг сториж ч юм уу оруулчих гэмүү дөө гэж бодлоо. Тэ. Тэгэхээр нэтр орох шаардлагатай болчлоо хэдүүлээ. Obsidian hunter руу дахаанаас болох юм аа бүгмэд. Тэг пикаксаны гэдгээч тийм үү. Тэг энэ ч нэг одоо хэдэн гэрэл оруулах юм бол яг энэ хана амар гоё боллоо. Би тэгээд нэг ингэж намх хийвч байгаад ийшээгээ өндөр болцсон. Энэ надад айгүй таалагтаад байна. Тэгээд. Тэгэхээр явж гэрэлэнд явахын тулд хэдүүлэнд нэг obsidian хэрэгтэй. Тэгэхээр гэл obsidian олчоод ш. Таш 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 таша. Motherfucking skeletonуд. Тэдүүл iron vein олчлоо. Гэрээ ойрхон ч юм байна. Энийг smelting-ээр авал iron block болно гэж байх уу? Байдгүй юм байна аплед. Тэгэхээр энэ ч анаас л хангалттай төмөр олчих юм байна. Тэгэхээр одоо энийг нэг айтаа хангалт. Тэгээд лава гоолё. Нэтр портло хаан тавих учраа болтгоо. Одоо хүн ямар ч тачин авцаа надад авчиад хэдүүлээ дараа нь бас нэтр портло өөрөө бас гарганаа. Одоо хондоо л зүгээр ингээд авчиг ш. Quartz XP өгөхгүй байх юм уу? Hello. Энэ smelting өсөлч байгаа юм бахта. Би болон quartz XP аваад enchanting гэж бодож байсан ш. Амар ховор өгөх юм. Болон бүх quartz өгдөө үстэй ш. Окей. Тэгээ сэлк төчтэйсэн бол амар л байх л байсан байх гэхдээ одоо явах юм да.
За 46 аюу хангалттай хангалттай дүүлэнд нь гэрэл. За за гэрэлтүүлэг хангалттай хангалттай. Би бол ингээ гэрэлэн дээр тойруулаад аметист оруулчих гэсэн чинь шал дэм юм шиг байна уу. Окей. За ингээд гэр гэрэлтэй. За энэ чинь бодлогынхаа өрөө хийгээд хануудынхаа шийдлийг бодмоор байна. Тэгээ ийшээ сторож орногцсан байгаа бас тэгээд хийх юм их байна дүүлэнд нь ямарч. За ингээд ер нь бол ингээд enchanting өрөө, унтлагын өрөө, storage гэх. Хан дээр л газ нэг шийдэл болмоор байна да. Тэгэд энэ stone breaking devil шал хоёртой байгаа нэг юм нийцэхгүй байгаа юм шиг санагтаад явчлаа. За мэдгүй. Явтач хурдан дуусахгүй бол би яг цаашаа маяглаа авчих юм шиг байна. Ой, armor stand яач хийдیں۔ Hello? Armor stand яач идэв бэ? What the fuck? Нэг л орд юм да. Тэгээ үлдсэн саваанууд нь яаж төвт юм бол? Yeah, нэг. What the fuck? Яач идэв бэ нэг? Аа, шатцсан байх хэвчээ шүү дээ. Оо, заа уушлаа. Заа уушлаа. Stupid. Хуяан тэр рекодаг чи яаж эргүүлд юм бэ? No. Болохгүй байна. Стил болохгүй байна. What the fuck? Шарэ гэж нэг юм болгосон юм а буцаагаад рүүнд чих үйд. За энэ ч яг ингэ болчихлоо. За терракота бол үнэхээр бузар юм байна. Одоо би энийг яаж тийш нь оруулахаа стил мэдэхгүй л байна. Тэгээ тэр дээр нэхээ оруулна гэж байгаа юм. Би буруу игээ яваад байгаа юм биш үү? Юу нь бол эн чинь ийм ингээд ийм юм байх хэрэгтэй юм шүү. Хажуу тишээ доошо. Хажуу тишээ доошо. Зүүн тишээ дээшээ гэж явах хэрэгтэй юм. Би тэгсэн чинь бүр шал буруу юм ичээд болцсон гэдээ өрлөө яваад байгаа юм байна шүү дээ. Ерөнхийд бол За болох юм да. Ямар та чаг ийм байх хэрэгтэй. Тэр котог нэмээ өдрөө. Эй, янз инкстой байсан бохгүй сайнаас ууш. Арай арай. Йоо, за энэ нэг хоёр пиллерийг хийх гэж гिचнэ. Чудуу. Пацар байна ёо. Шал дэм өөргөө зовоогод энэ да. Би ер нь болгш. За нэ бол гайгүй харагдчихын жооч. Гэтэ копперыг нэрэж байгаа нь солилсон зүгээр юм уу? Коппер биш уул нэмралт байсан бол амар гоё харагдах байсан юм байна. Бодсон ч юм. За за энэ болно. Одоо хэдлээ ханыг нээх юм байна. Хан нь чинь 3 4 7-ийнхоор байгаад их юм аа. Уулын 7 биш юугаар байсан бол тэгшин байсан бол ингээ кварцаар өвчл гоё юм байна гоон. Биш кварцаар энэ терракотагаар. Гэтэ цинхэр энэ хоёр өнгө нээх амар гоё харагдахгүй ч байгаа юм шиг. За мэдгүй ямар тач дуусчихад арай хэвлээ. За хай. Би бүр 2 хоног битүү халуурч хөвтөж хөвтөж байгаа дөнгөж сая нэг арай гэж босоод бичлэгээ буцаад бичих чинь чигш. Хаа нь явж ирсэн яаж ирсэн гэж намартчихжээ. Гэтэ энэ ханаад бол үнөхээр юм буцрын ханаад шүү. Та нар сайн маск энтрэ зүүж гадуур яваарай гэж. Та нар хичээл ороогүй ба ш тийм. Гэтэ ер нь хичээл чи ороход дулаагаа уцлахгүй бол дулаагаа уцаад маска зүүхгүй бол энэ ханаад нэг тусчих юм бол үнөхээр идэхгүй шүү. Бацар байна. Бол энэ бичлэг хагасанд орох төлөвлөгөөтэй байсан юм. Тэгээ өнөөдөр бол нөр бичлэг орно гэж бодчихсон чинь тэгээд ханад хүндрээд шал хутарсан байдаг юм аа. Баярлаа гэж. За тэгэхээр ямар ч тач ингээд enchanting өрөө болцсон байгаа тий. Энэ хоёр ханаадсан би конкретор явчмаар байгаа байхгүй юу гэн. Тгийг гэхлээр миний хаалтас үүсэн байна тий ялтчихгүй.
Нөө хоёр хана конкрет ор явмаар байдаг. Биш конкрет гинэ юу? Оо энэ чи юу гэдүүлээ? Терракотагаар явмаар гэдэг. Гэтэ терракотагийн патерныг олно гэдэг амар хэцүү ажил байт юм байна. Энд чи би бол хэдэн терракота нэмээд штаасан санагдсан ч үгүй байсан байна. За уушлаа. А итрэг штаах гэсэн чи би чинь нүрсэх болцсон мэссэн шүү дээ. Тэгээ н чаас хоёрхан нүрстэй арай арай. Би яга тим ято андра таам байлоо. What the fuck? За байшин га барьчих юм бол түүний фарм дээр хийгээд явчих цай. Одоо зүгээр байшин барьж байгаа гэдэг утганд ирээл жоохон суурчхий. Окей. За тэгвэл энэ хоёр талыг конкретоор хийх гэдэг хутгарлаа. Баатуу кварцаар хийж болох юм. Гэтэ яг ингэж бараан тим явж а угаасаа ийм хоёр юу орсон юм чинь кварцаас юм чи зүгээр юм байна уу. Окей. Заамстач хоёр талын ухаад тэг кварцанд өвчөд ирээ да. Өмнө нь дээр бичлэгэн дээр кварц авахд XP өгөхгүй байгаадсан. Одоо бөгөөд шүү дээ. Дээр бичлэгэн дээр чи гэжтэй энэ бичлэгэн дээр л тэг ш. Өдгөл хэдүүлээ аа Яаж өрөлдөг гин what the fuck man. Цаатаа 16 кварц. Окей. Гэтэ кварц бол ялч амар их XP өгд юм байна уу? Зөвхөн хитгэн блок ухсан биш, баг 20 левелтэй. 20 левел хангалттай хүрэх юм байна л та. Тийм яг гэртэ ирсэн. Хэдүүлээ одоо альгаар нь хийх вэ гэдэг жоох асуудалтай л байна. Кварц пиллер уу, брик уу? Пиллер дээр юм шиг байна уу? Асаа юу юм чин? Хан юм чин? Гэж бодчихин. Совья. Яа, голдн бас юм оруулахгүй л амар хоосон харагдаад байна. Maybe ингичүүл яд юм бол. Тэг ингэж паттерн үсгээд энэ пиллер чинь бас хоёр тийш нь харуулж байна тийм шүү дээ. Тэ хажуу талын гэрэлтүүлэг нэг жоохон оруулах юм бол нөө юу гэвэл авангард харагдчихжээ. Яа? Сүртэй биш. Тэг хэдэн бон блок интроос оруулчихвал сүртэй л юм байна. Бодсон ч бон блок, нос ч юм уу, цаан конкрет ч юм уу. Яа, темирхэм оруулчлагтай. Гэтэ гэрэлтүүлгийг нь яах вэ гэдэг жоох асуудалтай л байна. Ямар гэрэлтүүлэг оруулах вэ? Гэвч хэдүүлэг гэсэн урж хурчсан дээр энчант байчаа. Тэг дэврээ чим бол унтлааны өөрө баг боллоо. Би өөрөө амар их даймондтай гэж бод байх баахан даймонд пик хийгээ яваадсан чинь Яг үндэ 13 даймонд. Аа үгүй шүү дээ. Тинч 3 даймонд блок гэсэн шүү дээ. Окей. Ноо, шалтан амбрикинг 2 өх юм. Би бол амбрикинг 3 таа олчих юм да. За нэг энэ чан цог өгч хүлгүүдээ гэсэн ч өгсөн гоо. Фишэнс 2 хэрэггүй шүү дээ. Бити хэрэггүй юм энэ чата өрөдөл та чи. Механик букшэл ү нэмээ тавьчих юм байхгүй л хөдөлсөнд нь. За одоо ч 16 левелтэй баг хотарчлаа да тий. О 8 арс байна шин. Энэ 8 арсыг би хаанаас олцсон? За, Unbreaking 2 16 левел дээр азаа үзэхгүй яах вэ? За, үзчихэ дөө. Experience 4 гэнэ үү? XP хөгд юм бах та. Тийм шүү нэ, тий. Зөөц. XP хөгдгөл юм шиг байна штэ, тий. Яд юм бол чад. Гэхдээ чат гэн солиор чинь. Би бүрээ стрим хийж нүж дөө тэнхтэд дээ нац. За, уушлаа. XP хөгдөв хөө гэж дэл авчих та. За за унтлагын өрөө ингээ болоо болоо. Би байрсан гэхт хаангалттай өвь. Ингээд эн чинь энчэний юм юмтай тан ингээ болцсон дээвэр мөрн пүү тэр дөрөв юу чинь тэгснэ тэнчэн дахаа дөрөв гэрэлтүүлэхтэй. Тэр дөрөв хэрвээ унтрааж бол залай би редстон уусч чаддаг ч. Гэтэ уул нь яг унтлагын өрөө гэдэг утгаараа унтраажсаад байгаа гоё нь тий. Яг уу трийг гэтэ ирээдүүд хий зөө. Би одоо тийм их ямар ч хүсэл сонирхол алга. So, yeah. Энд чи аметист шал яваад, энд чи аметист төвч юм чи, энд чи бас аметист төвч ижил зүгээр харагдах юм байна л да, тийм. Эсвэл Bedrock нь цөөхөн байгаа болохоор арай нэг гай гонгтой харагдаад, Bedrock нь олон байсан бол хэцүү байхсан баха. Аметист Bedrock хоёр цог гоё харагдахгүй байх. Хитрхийн аметист болцсон уу? За ч та ингээд 5 гэхэр чи би бас энд чи аметист оруулах юм байна. За ямар ч ингээ хан зөөв. Хан шал хоёр юм. Гэтэ ихэс автормата тавиад үзье. Авторгуугаас өөр харагдчихж магадгүй.
За гайгүй юм шүү дээ. Гайгүй юм шүү нөө. Яг биэл гайгүй гэж харж яж магадгүй л дээ. Гэтэ гайгүй юм шүү нөө гэж. Тинчэний шат оруулаа наач. А тэгэхээр Дэвэр бас нэг иймэрхүү байхгүй болохгүй мэн тий. За энэ болно болно хаангалттай. Яг энэнийхээ цаана хэдүүлээ нөө яг энэ ч нэг хэрэгэл за одоо аваад ирээд үү хэрэгэлж болох crafting table, stone cutter юу гэдэг юм. Тиймэрхүү юмруудаа бас тавьчвал зүгээр юм байна. Тэгээ storage-ныхаа хажууд юмнуудаа крафтлдаг байх юм бол хийндээ амар. За болно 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 болно. Хаангалттай зүгээр нэрээ үү. Үу танарсаа. Тий, гоях хитрхээ арай онгорхой л энтэй жоохон. Унтлагын шууд ингээ гэрлүүгээ ингээ ороод ирсэн чинь унтлааны өрөөдөөс арайж дэнэс. Тэг энэ чэнэ чатинг өрөө. Энэ чэнэ сторж өрөө. Яг хэдүүлээ томруулна л та. Гэтэ үлдснээр ингээс томруулахгүй. Үлдснээр одоо ийшээ хонглох ч байгаа тэгэд явна. Оо хэдүүл нэг амар том хийгээг байна байгаа юм шиг. Харсна уу таанар гэж. Ямар ч хан хийгээгүй юм шиг одоо толт. За хана бас яаж хийх юм бол тоо. Ингээд стоноор явчихвал зүгээр ч юм шиг гэтэ наа. Хан дээвэр хоёрын дип биш шал дээвэр хоёрын дип плейт учраад хан нь явах юм бол болоо аа. Ресторч зөөж л тарах юм байна л да. За юмнуудаа чихэд уусан шүү ямар тач. Одоо энэ фернес нь таваад бас чихэд. Тэ нэтр портлоос авахгүй юм байна л да. Нэт одоо уухан доогоос нэтр ашиглахгүй байхад үлээ. Тэм чи нэтр портлоос аваад нэтр портлоос аваад гэснээс би мөрөө нэтр оруулаад ирж болох юм тий. Тэгвэл миний мөр жоохон хол байгаа юм надаас гэж. Тэ хаас бедрок руу оруулж ирнэ хэрэг амар том юм уу хэрэг болох гээд байна. Юу түлээ? Мэдгүй амар том л нэг юм хэрэгтэй болох гээд байна. Нүх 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 амар том нүхэл хэрэг болох гээд байна. Тэгэхээр баг мөрөө нэр юугаар оруулаад ирээд дөө. Нэтрээр оруулаад ирээд дөө гэдэлээ. Обсид яа өдрөө. Хөө уцаараа орд учсан чи баган даймонд өнч ш. Зомби виллежер хаана вэ? Хэлсэн үү? Тя чамайг яаж ич гэрлүүгээ авч явмаар энэ даас. Чи юм л харагдвал гэрлүүгээ авч явъя гэдэг. Гэтэ зомби виллежер бол ялч хэрэгтэй хэрэгтэй. Нэм таг байвал өчмөр уулын герт нэм таг байгаа ш. За би координата хараад энийг зөвлөө заяа гэж. Тэр би координата лиглмэр байгаа юм бичлэгээ катлаа гэж. За нэг нь олохгүй үйдсэн чи хоёулаа олцсон шүү энэ хоёр. Хараа тэгэхээр үл ийшээ чигээрээ явж байгаа л яваалаа бол манай гэр таарчнаа гэсэн үг. Тэгэхээр ёо энэ хоёр миний армригээ гівдэлч салах юм байна л да. Нэг гонхтой юм. Хараа тэгэл ийшээ нэг 200 гарам блок явчих юм бол гэр гарч ирлээ. Гэр гараад ирчих юм бол түлээ зомби виллежтэй боллоо. Биш виллежтэй боллоо. Энэ хоёрыг гэдгийгэл диспаунд ч магадгүй гээд байн байн ингэж явахгүй л амар хэцүү байна. Fuck миний ханад наслаа толгоовт үтэн гэж. Зүүн бачка зүг зүгөр үзсэн хатгаа нагаад. Толгоогоор хатгуулаа нагаад. Одирчих. Тэгээд 200 блок яваа да. Зяа шинэ гэртээ давтаа морил. Хоо. Зөв та хоёртой болцсон болохоор амдрал амар амархан болохгүй л энэ да. Уулна. Зайн тэгээ диспаунтахгүй л хүдээ. Кич найд чинь. Өчиг бүр унтлагын өрөөмөр орсон алан шүү. За мөр бол нэтр портал руу ордгүй юм байна. Яа. Яа, тэгэхээр залхуурахгүй ухах хэрэгтэй байна л да тий. Чи яа нэтр портал орохгүй юм бэ? Яагаад? Цатлын ухад үзэх үү? Төө завшлш. Ортгуул юм байна л да. За чамаг одоо гэрлөө оруулна да. Болно доо. Окей.
За за түнэл ухсаа ухс. Энэш. Хм. За. Одоо энийг ухаад. За гэртэ ирсэн ирсэн ойлаа. Яа нэгт энэ мөр хизээч гэж гадуур дахихгүй юм биш тэгш. Гүнхтээ. Яа, гэтээ хийх юм баахан л болчихоо юм байна л да. Тэ одоо ингээд арсан чинь виллеж руу дээр байшин шиг юм байна. Тэгээд мориндоо бас нэг байшин шиг юм барихгүй бол болохгүй болчлоо. За ямар ч виллеж дээр болсон морио оруулаад ирсэн гэхээр бас олон юм ичлээ. Одоо дэлн ганцхан гампаудер л хэрэгтэй байна. Тэгээ боллоо ер нь бол. Тэгээ гампаудер та болсон шүү. Fuck off. За мөр зөрөө одоо хааш нь хийнэ. Би одоо ямар ч өөрөө ч гэрээ бүрэн дуусгаагүй юм биш. Баах юм руу чирээ өөр өдрөх юм. Тэгээ байхт болох бах туу. Блуберийн яг энд ч нэ урахгүй амар тэнэг юм. Би бол яг ингэ жимсэн дотор нь ургуулмаар байгаа байхгүй. Тань жимсэн урахгүй юм. Мөрөө нэрлэх шүү. Нэрний санаа нэрний санаа бол хэлээрээ. Манай морьонд ч гэж. Гэтэ битүүрч нэх амарч сүртэй ч ингэж амар гэр мэрлүгөө чирч оруулаад тэрхэрч харилцаа холбоотой байгааг үлдээ. Би нэг нэг 10 минут л унсан баг. Гэтэ морьос мөр. Я. Оо. За, эдгээрээ. За хоёлаа идгсэн. За одоо ингээд тоо ёрыг яаж болгоно да мэдхгүй. Ямар ч тач энэ эпизод дээр хангалттай юм шиг санагдчихлаа гэж. Тэгээд дуусаа би бичлэг оруулахгүй бол нилэн ч оруулчлаа. Тэгээд үргэлжлүүлж бичих хэр миний би is fucking өвтхинг. So. Яа. За ямар тач нэг имэрхүү. Өөлтэй гэртэйгээ бараг болчлоо, барагийн бараг болчлоо. Тэгээд яа. Мөрөө гэртэ оруулаад ирсэн, виллеж гэртэ болсон, гэрээ бараг болгоцсон. Яа. Энэ дараагийн эпизод дээр виллеж руу дээр юм барай л тэгэл мөр зөр аюу байгаа л. Үгүй ялуу. Яа чинь? За зөгш. За bye guys. Тэгээд лайк дараад үзээрэй. 50k sub төгөл байгаа шүү. Бас 3 сар хариулсан ч гэсэн. So, subscribe дараад үзээрэй. Үзээрэй ч яах вэ? Одоо бичлэг дуусчихлаа. Subscribe дараад үзээрэй. Тэгээд манай морьд нэр. За тэгвэл тэгээд өнөөдөртөө ингээд болцоотой байдлаа. Like дараагүй бол like дараарай. Бас subscribe ч гэсэн. Тэгээд дараагийн эпизод оруулцгаая. Bye.